Окей, за сайн байцгаана уу? Бид хоёрын анхны бичлэг тавтай морил. За, бид хоёр өнөөдөр бичлэгэн дээр юу хийх вэ гэхээр ярилцаад ер нь ийм дөрвөн өнгийг сонгоцсон байгаа. Энэ дөрвөн өнгөөрөө бид хоёр дэлгүүрээр ороод сая юм авсан. За, дэлгүүр орсон бичлэгээс жоохон харуулъя. Let's go. Бид хоёр ямар дөрвөн өнгө сонгосон бэ гэхээр хар, улаан, ногоон, шар гээд ийм дөрвөн өнгийг сонгосон байгаа. Тэгээ энэнээсээ ерөнхийдөө нэг юм нь болохоор уух юм заавал байх хэвээр. Тэгээ нөгөө гурав нь болохоор ингээд идэж болохоор юм ерөнхийдөө. Хамгийн эхэлж гарах өнгө нь гэвэл шар өнгө. За, зөв. Шар өнгө. Мэдэхгүй шар гэж явчихлаа шүү дээ. За. За, тэгээ хайр эхлэх үү? Үгүй, эхлэхгүй шууд хоёулаа зэрэг гараад ирнэ. Нэг нэгээрээ гаргахгүй. Өө. Ой, тийм үү? Тийм. Үгүй, чи нүдээ би эндээс юмаа гаргах гэдэг. Яа. Яасан бэ? За. Нэг, 2 3 И. Энэ хүй. Юу? Юу вэ гэж чи гоё юм. Дааш юм жоохон харалцч уулын зүгээр эсэ. Юу вэ? Ганцхан ширхэг банан уу? Өө, тэгээ олон явах байсан юм уу? Энийг чи дараа нь хоёулаа идэж үзээд ингээд оноо өгөх байхгүй юу? Тийм. Оо. Хоёулаа бананд ямар оноо өгөх юм уу? Би тэгж бодсон шүү. За, бананд оноо өгөх гэж хаашаа гэж. За, харуулъя. За. Өө, энэ ямар дээл жоохон хар болчлоо. Гэхдээ зүгээр. Нөгөө талаар нь харуулъя. Хар болцаа. Энэ хар болцоо гэдэг. За, бид хоёрын дараагийн өнгө бол Ногоон өнгө байна. За. За. 1 2 3 И. Яа, юу? Юу? Ийм ногоон өнгө юм гоё. Яасан яар? Энэ чинь ногоон шүү дээ. Идэж болно шүү дээ. Оноо өгнө гээд чинь. Үгүй, энд ямар оноо өгөх юм бэ гэдэг. Үгүй, арай энэ миний зөв өө. За. Зөв. Ногоон өнгө. За, ийм юм авсан байна. Ийм матчатай choco pie. За, ерөөсөө идэж үзэж байгаагүй. Гэхдээ бид хоёр ерөөсөө матчанд аймар дургүй. Тийм. Гэхдээ яг уу энийг ногоон аймар сонирхолтой харагдаад байхаар нь авсан юм. Дараагийн өнгө болохоор улаан өнгө байгаа. 2 3 И улаан өнгө. Яасан бэ? Би бол ийм гоё юм надад. За. Энэ айгу муухай болчихсон. Энэ уг нь аймар хөөрхөн байсан юм аа ингээд улаан өнгөтэй. Би уг нь нөгөө Red Velvet авах гэсэн чинь байхгүйсэн. Тэгээд ийм улаан өнгөтэй юм байсан. Тэгээд авсан. Мэ нэгэ тайлбарл. Энэ бол улаан өнгийн бас манай Монголын те бас хамгийн гоё юм байгаа шүү дээ. Өглөөд ерөнхийдөө дандаа хүмүүс иддэг. Би гоё ингэж харуулж тавина. Тэгэхгүй. Минийх ингээд угаасаа энэ ингээд би ихтэй бас ингээд нөгөө яасан шүү нэр нэг юм бас ингээд тооцоолж авсан шүү. Эдгээр ингээд бүгд ингээд юм бэлэгдэж байгаа шүү. Нэг юм бэлэгдээд байгаа шүү. За. Дараагийнх. Хар өнгө. За, яач. Ингээд одоо бид хоёр хамгийн сүүлийн хар өнгө үлдсэн. Гэхдээ бид хоёр нөгөө нэг ингээд хар өнгийг нэг уух юм гэж ер нь бол тохирж яриагүй. Тэгээд яг ингээд зүгээр таарцсан байна ер нь бол тий. Аа, яг ингээд дөрвөн өнгөнийхөө нэг нь л яг уух юм байна. Тий, ер нь бол рандомоор ер нь бол хамаагүй байсан байхгүй. Тэгэл тэгсэн чинь таарчч. За. За, 1 2 3 И. Оо. Жи юу? Оо, би Юу вэ? Энэ wine байна. Ийм хөөрхөн wine. За, миний болохоор ийм колатай Jack Daniels байгаа. Вискитэй кола байна. Гоё. Гоё. Одоо уулаа. Тэр одоо амталж үзсэн юм. Би бол ингэчихсэн байхгүй юу? Аймар гоё төлөвлөгөө боловсруулсан. Тэгээ миний нөгөө ийм гурав ингээд аймар гурвуулаа ийм байгаа шүү дээ. Тэгээ би нөгөө нэг ийм хар ингээд бас ингээд нэг ийм шингэн. Ууж болох яг ийм гонцгой юм хайсан байхгүй юу? Тэгээ зөндөө хайсан. Тэгээд би олж чадаагүй. Тэгээ мэддэг хүн байвал бас хэлээрэй. Би бол хайж олоогүй. Энэ чинь гонцгой бол юм. Тэгээ харин гэхдээ яг гоё гонцойг олж чадаагүй. Уул би яг иймийг олж чадсан. Тэгээ бас бүр энэ огурцын чи бүр аймар том байдаг юм л. Яг ийм урт. Тэгээ би тэрийг харчаа. За энэ бас арай дэмтэй. Тэгээ болцсон. Харин яг уу энэ чиний гонцгой нуудыг чи яаж босгож тавих вэ ингээ харуул. Энэ болохоор хэлбэр нь ийм. А тэгээ бас нэрээ ингэсэн. Би нэ бид хоёр аймар анхнаас аймар буруу юм яасан юм бэлээ. Бид хоёр ингээ нэг шууд би ажлаа тараад ингээд ирээд тэгээ шууд ингээд бид хоёр шууд гэрт ирээд уулзж байгаадаа шууд ингээд цуг дэлгүүр явцсан байхгүй юу. Тэгснээ бид хоёр ингээд цуг шууд хоёулаа нэг газар орцсон. Тэгээд ингээд нөгөө би ингээд аймар ингээд бид хоёр ингээд дэлгүүр рүү ороод тэгэнгүүтээ ингээд шууд хоёр тийшээ ингээд салаад явчаад тэгэнгүүтээ би нөгөө ингээд таарч магадгүй гээд аймар ингээд нуугдаад ингээд яваад байхгүй арай. Тэгээд тэгэнгүүтээ ингээд ингээл нэг лангууны цаагуур ороод ингээд юбаа ингээд харчаад ингээд буцаал ингээд яваадсан тань ингээд хараа за таарад аягүй юу авцсан явж байгаа харчих байх гээд. Тэгээд сүүлдээ ингээд би нөгөө ийтэйсэн. Ийшээ ингээд хийгээд байхгүй ингээд тэгээд ингээд энд нэгээр очиад ингээд хүн амьтан хараад ийшээ хийгээд тэгсэн чинь ингээд цаас нөгөө юуных нь хүн нь хараад наа. Надаас ингээд нүд салгахаа больчихтой. Тэгээ би нөгөө аймар ингээд яг ингээд нэг аймар нэг хулгай хийж байгаа шиг яваад байна. Тэгээ сүүлдээ ингээд гэнэт ингээд би бүр бодоо за ингээд яа би гэнэт өөрөөсөө аймар ичээ санаа зовоо. Ёо за бас арай дэнтнэ гэд. Тэгэхээр бид хоёр ингээд шууд эсвэл нэг нь эхэлж түрүүлж ороод эсвэл хоёр өөр дэлгүүр орох хэрэгтэй байсан юм байлээ. Тэгээ би тэн дээр жоохон алдсан байлээ. Хоёлаа. Гэтэ ерөөсөө таараагүй юу? Тий таар би таарсан юм. Би бас таарсан. Би нөгөө нэг ингээд нөгөө даганы явдал нуугдаад ингээд нууцаар харж байгаа тэнд явж байхдаа буцаж явж аймар нэг тагнуулын ажилтан шиг би бүр тэн дотор бүр ингээд аймар яваад бүр ингээд гоос нуугдаж муугдал. За ямарсан банан идье. Энэ бол яа. Тийм ээ тий. За. <gasps> Энэ банан ингээд мод чинь. Ингээ мод. Араас идэв. Байдаг л банан. Банан уу би бананд яах вэ? Нэг тийм дуртай ч дургүй ч. Анаахгүй. Тэггүй. Шалжийцэн байна 0. Би бол банан дуртай. 10-аас 9. Ой ой. Одоо би Нөгөө желе. Жел. Энийг ингээ хөргөгчинд хийж байгаад тэр бүр аймар гоё гэдэг. Би шар өнгөтэй юм идэж үзэж байгаагүй. Манготой. За. X-Men болчих. Нэг усан амттай ч юм шиг. Амт нь жоохон сул юм шүү. Яг гоё гоё амттай биш юм. Жоохон бүлээн болцсон болохоор тэгж байгаа юм болоо. Яраас идэв. 3. 10-аас 5. Харуул. За. Тийм шүү дээ. За дараачихын нь миний юм ийм гоё. Энд бас хүмүүс бас нэлээд дуртай байх гэж би бодож байна. Хүмүүс нөгөө нэг би бол энийг нөгөө нэг хүмүүс нөгөө хоёр дахь хоолтой энэ хальж идэл гоё. Хоол байхгүй. Хөөлээ. Шууд хугалдаг байхгүй энийг. Ингэж ингээд. ASMR. Аа гашуун амттай яриа. Энэ нэг гоё юм шиг юм. Сонин. Хоолтой идэхлээр гоё шүү дээ. Хоёр. Гурав. За миний ногоон бол матча иддэг. Би бол матчанд дургүй. За. Ой, энэ юу юм бэ? Би эхлээд нөгөө нэг яг ингээ анх хазахад ингээд яг нөгөө Choco Pie яг амтагдчихсэн ирнэ. Тэгээ сүүлдээ ингээд яг залгисны дараа нөгөө нэг яг матча аймар амтагдаж. Би зэрэг хэлье. За. 1 2 3 2. Уг нь бол эхлээд яг амтахгүй байна гэж хэлэх гэж байсан. Харин тий, яг тэгж хэлэх гэж байсан тий. Тэгсэн чинь Би бас яг тэгж хэлэх гэж байсан. Аманд үлдэх амт нь бүр яг матча л юм байна. За, энийг гоё. За, нэг ийм wine авсан. Ийм гоё ийм жижигхэн wine уух дуртай юм. Яаж уух юм? Шууд шилээр нь ууч. Та wine тэгвэл аянд ууч. Би шилээр нь ууч. За. А би ч бас нэг wine уудаггүй л дээ. Манай хүн бол wine уудаг. Тавьсан юм аа. Тавьсан юм аа. Би бол wine 5. Bombastic side eye. Criminal offensive side eye. За, дараачих нь. Дараачих нь улаан. И би нөгөө авчирж байхдаа амраад харуулахгүй гээд бүр ингээд гэдсэн дээр ч нэг хийгээд торондоо бахан савчуулаа явцсан. Тэгсэн чинь ийм болчихож. <laughs> Яг юу байсан юм бэ? Юу байсан юм бэ? Ой, цэцэг байсан байх аа. Э? Үгүй. Яга. Яга энэ хос албаг. За, энээс амсаж үзэцгээе. Үгүй. Гоё юм. 10-аас 3. Аа. Нөгөө нэг би юм нөгөө нэг юм бас жоох юм арай л хэтэрхий чихэрлэг юм шиг нэг тийм нялуумаар амар. Мэт чиний 3 тоог чинь миний торт сонсчлаа. Чамд 3 сонсчлаа. Ой. Яа, энийг одоо яах вэ? Энийг та нарт үлдээе. Авчирсан юм чинь задалж болно доо. Аймар үнэртэж. Пүү. Би чамайг аймар гоё амттай юмнууд авах ах гэж бодсон. Би бүр энийг чи бүр аймар төлөвлөгөө гаргаж бодож авч байгаа чинь. За, ямар ч байсан. Аа, миний чинь ингэ харуулад идэхэд бас юм байна. Харин тий тэгээ харуулахгүй чи. Угаасаа хүмүүс хям гэ өгсөн юм мэдэж байгаа шүү дээ. Гоё юм. Би ер нь бодлоо. Харих толгой одлоо. Аа, юу гэсэн чи. Миний толгой олгоо. Эний чи үгүйс би ингэж энэ чи бодлогын чанартай ингэж идэх гэж авсан байхгүй. Мм. Арай. Нэг байдаггүй болоо. Нэг нөө энэ хиам нь бол Гой гой гой. Аймар өөхтэй хиам байна. За, хамгийн сүүлийнх. За. Аа, энэ бол айгуу гоё яригдж байна. 10. Аа. Яасан бэ? Яасан? Оо, тэц. Энэ бол яг ингээ эхлээд уунгуут шууд ялч виски амтагдаж байна. Гоё юм байна. Гоё юм. Гоё. 10. Надад бол 2. Юу вэ? Чадахгүй мэн. Гоё ч. Яг энэс за гоё юм байна гоё. Колаг зүгээр л вискитэй харьцаа. 4.8 алкоголтой юм шүү. Яг пивний алкоголтой адилхан юм. За, өнөөдрийн бид хоёрын бичлэг энэ хүрээд ер нь бол өндөрлж байна. Та хэдэд ингээд таалагдсан бол Like and subscribe дараарай. Тэгээ бид хоёрын яг анхны бичлэг болохоор ерөнхийдөө жоохон туршлагагүй, ер нь жоохон нэг тийм эвгүй байсан байж магадгүй. Гэхдээ яг цаашдаа бид хоёр ингээд бичлэг хийгээд яваад байнгуут улам ингээд илүү чанартай болоод илүү гоё болоо явах байхаа гэж найдаж байна. За. Анхны бичлэгтээ минь хамт байсанд баярлалаа. <laughs> За, баяртай. Баяртай.